Сайн уу? Шинэ бичлэгтээ тавтай морил. За, өнөөдөр би ингээд бүр бодон ингээд цаг гаргаад өнөөдрийнхөө бичлэгийг эхлүүлчихлээ. Үгүй холдооч тээ. За, энэ тэгэхээр ямар бичлэг байх вэ гэхээр миний юм ингээд бүр ингээд цэцэрлэгт байхаас авахуулаад ингээд авч ирсэн шагнал, тэгээд ингээд нөгөө бид нар чинь ингээд ээж аавдаа аягүй их ингээд захидал бичиж өгдөг байлаа штэ. Тэгээд тэр ингээд захидлууд маань ингээд хадгалсан байдаг ээж маань. Ингээд энэ хавтсанд хийсэн. Тэгээд би энийг өнөөдөр ингээд задлаад ингээд та бүхтэйгээ гоё багахан дурсамжийг сэргээе гэж бодож байна. За, эхэлцгээе. За, хамгийн эхний нүүрэн дээр бол энэ цэцэрлэгийн ангийн зураг байдаг. За, энэ дээр одоо би Хан-Уул дүүргийн нийслэлийн тэргүүний 28 дугаар цэцэрлэгт явдаг байсан. 24 цэцэрлэг байсан. Одоо ингээд бодохоор аймар хэцүү байдаг гэсэн. Тэгэл ингээд нэг дэх өдөр ингээд 9 цагаас өмнө хүүхдүүд авдаг гэсэн байхгүй юу. Тэгэл ингээд 9-өөс ингээд хоцорчих юм бол ингээд хаалгаа барьчихдаг. Тэгэл ингээд цэцэрлэгийн гадаа очихоор ингээд шууд ингээд ааваас ингээд зуургаал орохгүй би орохгүй гэл аймар тэгээд уйлаад байдаг гэсэн юм. Тэр аймар санадаг. Тэгээ 3 дахь өдөр ингээд ээж ирж иргэн заяа ээж аав хоёрын аль нэг нэр. Тэгээд эрэхтэй ингээд гоё ингээд амттай юм авчирч өгнө. Тэгэл ирээл явангуут нь бүр ингээд уйлаал тэгэл байдаг гэсэн. Тэгээд одоо ингээд харахаар бүр ингээд аймар гоё санагдаж байна. Одоо энэ ингээд аймар том дурсамж юм да тий. Манай ангийнхан одоо хаагуур явдаг юм болоо. За, миний зураг хаана вэ? Бор охин байгаа даа. За, хаана вэ? Хаана вэ? Хаана вэ? Би чаа. Оо, энэ шүү дээ. Энэ. Харагдаж байна уу? Ийм бор түмэн байгаа лээ. Харъя, харъя. Ээж нь ийм биш. Хаана? Үсээ ингээ хоёр боцсон. За, дараагийн зүйл бол за, энэ одоо хэдэн онд юм бэ? Нэг ийм тэмцээнд ороод, сагсны тэмцээнд орж байгаа ийм мандат байна. Тойлохгүй юм дүлцээ охин байл. Энэ бүр инээдтэй хараа. Ийм. Яа. Дараагийнх нь за эндээс ингээд энэ гоё. За, энэ бол ингээд захидал байна. За, энийг хэн бичсэн бол за хайртай аав нэргүй цэргийн баярын мэнд хүргэе гэсэн байна. За, энэ бол одоо ингээ аавыг л зурсан юм шиг байна. Ямар хөөрхөн юм бэ гэхдээ тий. За, уншъя. Хайртай аав нэргүй цэргийн баярын мэнд хүргэж та миний хувьд амь минь юм гинэ. Шүү. Би юм өгч чадаагүй ч гэсэн захидал өглөө. Гомдоосон бол уучлаарай гэсэн байна. Па. Ийм. Энд бас үнсээ гэдэг юм уруул зурчжээ. Энэ арай. Аймар хөөрхөн юм аа. За, ийм захиа өгч. Энэ одоо хэдэн онд юм бэ? Жоохон л байсан юм шиг байна. Аймар алдаатай бичиж мэдсэнийг бодвол жоохон байсан юм шиг. Би ингээ бичлэгийнхаа дээр ингээд зургийг аваад ингээ энэ дээр оруулчихъя за. За, дараагийн зүйлээ харцгаая. За, нэг юм цаасан шувуу байна. Шувуу юм уу? Үгүй, нэг ийм юм байна. А, энэ Номинжингийнх юм байна. Миний биш. Миний энэ хараа хайрт ээж нямд их үрсийн баярт өгөв гинэ. Энэ ээж юм бэ шүү. Ээж та энэ шүү. Яа. 2 өдөр амарч байгаа. Тэг ингээ гоё гоё юу гад. За, хайрт ээж ням их үрсийн баярын мэнд хүргэе. Хайртай шүү. Олон жил гомдоож байсан намайг уучлаарай. Би том болоод таныхаа ачийг хариулнаа гэсэн байна. Үнэхээр ухаантай охин байжээ би тэгэхдээ. Үнэхээр ухаантай. Супер. За, ингээ аав ээж хоёрт ямар ч ингээд ийм тэг ингээ зурж мураад ийм хөөрхөн юм өгсөн байна. Миний зурсан. За, энэ Номинжингийнх юм уу? Энэ чинийх юм уу? Миний юм дотор чиний юм юу хийж байгаа юм бэ? Мэдэхгүй. За, энэ бол ингээд миний өргөмжлөл байна. Авьяаслаг сурагч болж исэн байх шүү би. Ер нь багасаа авьяастай хүүхэд байсан байх шүү дээ. А? Их багасаа авьяастай хүүхэд байсан шүү. 111 дэх сургууль. Аа, би нөгөө нэг 1-р ангидаа 111 гээд 13 дугаар хорооллын сургуульд явдаг гэсэн. Энэ зурагтай өөдөө тавьчих. Явдаг гэсэн. Тэгээд. 2007 онд чинь би нэгдүгээр ангид орж илаа шүү дээ. За, Эрдэм номын өндөр оргилууд тэмүүлж ариун үлсийн аяндаа үеийн нөхдөө манлайлан авьяас билэг мэдлэг оюунаараа тэргүүлснийг тань бахархан үнэлж өргөмжлөл дурсгалын зүйл хамтаар хадгалуулан өргөмжлөл гэнэ. Гоё юм уу? Гэхдээ ингээд үнэхээр дурсгалын зүйл болж чадж байгаа зү, тий. Цэрэн надмид гээд багш маань байжээ. Цэрэн надмид багш маань одоо хаана явд юм бол доо? За, энэ ингээд бид бүдийн зураг байна. За, би үзснээ буцаагаад хийчихүү. За, бүгднийг ингээ ил ялгаж байгаад гоё зургийг аваад оруулнаа. За, энэ нэг батламж гарч ирлээ. Энэ гэрэл гэхдээ сонин байна уу юу? Ийм батламж гарч ирсэн байна. За, Нэргүйн Түмэнжаргалд Хаан-Уул дүүргийн 28 дугаар цэцэрлэгт 2006 онд сургуулийн өмнөх боловсрол эзэмшсэн тул батламж олгоё. Үу, цэцэрлэг төгсөхөд бас ийм өгдөг гэсэн юм шүү дээ. Батламж өгдөг гэсэн юм шүү дээ. Цэцэрлэг төгсөөл. Супер ээ. Цэцэрлэгийн захиргаа 2006 оны 5 сарын 31 гэж байна. Хөөрхөн тий. За, энэ бол ингээд би ер нь л дандаа 9 номер болдог байсан. А сургуулийн аварга шалгаруулах тэмцээнээрээ би нөгөө өмсгөлөн дээрээ охидуудаараа ингээд ийм тоо аваад бид нар чинь ингээд эндүүдээд наадаг байлаа шүү дээ. Энэ хараа. Одоо гэхдээ бүх юм гоё хөгжөөд юу яасан л дөө. Шууд ийм өмсгөл нь ингээд номер номертой байдаг тий. За, энийг тавьчих. За, дахиад батламж байна. Хоёр батламж байгаа юм байна. За, нэгдүгээр ангид авсан байна. 111 дугаар сургууль байхдаа. Нэгэн ангийн сурагч Түмэнжаргал танаа тус сургуулиас жил бүр зохион байгуулдаг илэрхийлэл 2006 математик юм шүү. Сорилт амжилттай оролцсон стандарт хангасан тул батламж олгов гэсэн байна. Батламж авсан байна шүү дээ. Нэмж төмсөө утгачих гэж. Батламжийг нь харж байгаа. За, энэ болохоор бас нэгдүгээр ангид байхдаа хоёр батламж авсан юм байна шүү дээ. Тус сургуулийн жил бүр урамшуулал болгон зохион байгуулж буй зураг харж өгүүлбэр зохиодог гэсэн юм шүү дээ. Ваа, би чи бүр ингээд үнэхээр оюуны потенциал сайтай байсан юм шүү. Аа? Сайн байсан юм шүү. Мундаг байсан юм шүү. За, энэ болохоор энэ дахиад өргөмжлөл байна. Тэгээд батламж бас байна. Энэ нөгөө нэг цэцэрлэгт байхдаа би нэг буухан ороод том мөнгөн медаль авч ирсэн. Тэрний өргөмжлөл нь шүү дээ. Ямар хөөрхөн. Энэ болохоор нэгдүгээр ангидаа цэвэр бичлэг уншлагын батламж авч ирсэн юм шүү дээ. Вау. Сургуулийн боловсролыг энэ хараа цэцэрлэг төгсөхөд батламж тэгээд ийм талархал бас өгч ирсэн юм биш. Ямар хөөрхөн юм бэ тий. Вау. Одоо цэцэрлэгүүд юу өгдөг үү? За, энэ болохоор аавдаа цэргийн баяраар гээд би энийг ерөөсөө аймар мартдаггүй хийж байгаа гоё. Ээжийг хоол хийх гээд будаа гаргацсан байсан байхгүй юу? Тэгээ би тэгтэн ээж надад будаанаас өгч гэж байгаад энэ ингээ будаа хийгээ заяа. Одоо энэ ингээ юу байхгүй юу? Шувуу байхгүй юу? Тэгээ ингээд ингээ будаа хийгээ шүдэн цэгээд энэ шүдэн дээр ингээ хөлийг хийцэн. Тэгээ ийм юм ингээд аавдаа цэргийн баярын бэлэг гээд өгч ирсэн байна. Хөөрхөн байгаа биз. Гэхдээ ингээд дараа нь үзэхэд гоё. За, эндээс аймар их юм гарч ирж байна. Аймар их юм гарч ирж байна. За, энэ юу вэ? А энэ ээжийнх. За, энэ 3 дугаар ангид байхдаа батламж авч ирсэн биш үү би? Математик. Би чи математикт аймар дургүй л байсан чи бас зөндөө унлаа. Юм юмд ороод бас медаль зэтал өргөмжлөл авсан юм биш үү? Дахиад батламж байна. За, энэ агаагийнх байна. Энэ Буйка. Буйка хэрвээ үзчихвэл энэ хараа. Бид нарын ийм гоё зураг байд юм байна. Бидний ч гэжтэй би байхгүй шүү дээ. Би хайцсан юм бол энэ дээр ингээд Буйка байна. Манай Буйка, хөөрхөн Буйка. Ээж би яаж? Яа, хөөрхөн байна. За. За, дараагийнхаа гаръя. Энэ хэн бичсэн бол? Шинэ оны мэнд хүргэе гинэ. Алс ирээдүй асуулт юм. Алхам бүр чинь хариулт юм. Алдаж онох дүн юм. Амьдрал гэдэг чинь шалгалт юм шүү. Аа, сэрт сэрт. Жаахан муухай зурчихлаа. Уучил. Аа. Алдаг байсан шүү. Түмэнжаргалаас энэ би хэн өгсөн юм болоо? Түмэнжаргалаас тэрэн мэрэн гээд нэр мэрийн бичихгүй те тэнийг маш. За. За, энэ аавын зураг байна. Энэ ийм юм та нар санаж байна уу? Иркус гэдэг л юу гэдэг лээ, нэг ийм зурагнууд байдаг гэсэн шүү дээ. Одоо энэ дээр ингээд ард нь захиа бичиж өгдөг. Энэ хараа. Энэ дээр хараа, найз Түмэнжаргалд хайртай шүү. Аа, хайртай гэдэг шууд хараа ингэж юм зүрх хартай шүү. Энэ Букагийнх шүү. Букагийн захиа, Бука надад захиа бичих болгондоо дандаа хайртай гэдгийг хартай шүү, хартай шүү гэж бичдэг гэсэн юм. Одоо энэ хараа, намайг чи тэнэг юм хэлсэн ч битгий уурлаарай. Хайрт найздаа. Чи миний ааш занг ойлгож надтай нэг жил найзалсанд баярлалаа. Чи миний хамгийн сайн найз юм. Түмэнжаргал гэнэ. Аймар хөөрхөн юм бэ. Бука, энэ хараа байж тий, бүр ийм хөөрхөн. Йоо. Уйлах нэ, уйлах нэ. Аа, энэ хараа ингээ шууд аваа. Зураг мураг ингээ. Болохгүй шүү. Наадахаа тэгж болохгүй шүү. За. Ийм бас ийм захиа. Би ер нь аймар их захиа бичдэг байсан. Одоо ч гэсэн ер нь тийм шүү. Ингээд сэтгэл хөдлөхөөрөө ч юм уу, гуниглахаараа ч юм уу би ингээд захиа бичээд ингээд уурах юм бол ингээд бичиж байгаа ингээд ураа хаячихдаг байхгүй юу? А хэрвээ ингээд гоё юм байх юм бол би гоё хүнд талархах ч юм уу тийм юм байх юм бол ингээд захиа бичээд өгчдөг, аймар гоё, дараа нь гоё. За, аавдаа хайртай шүү. Love аа бүлтүүш гэнэ. За, нэг ийм юм. Аавдаа төрсөн өдрийн мэнд хүргэе. 1970 2026 онд төрсөн чинь баярын мэнд хүргэе. Паа. Сүртэй сүртэй. 1970 оны 2 сарын 26-нд төрсөнд чинь баярын мэнд хүргэе гэж шүү ааваа. За, гангийн ногоон халуунаар миний аав дуулаад байна уу, уйлаад байна уу? Миний хайртай аав зохиогч Түмэнжаргал. Аа, сүртэй. Йоо, хөөрхөн юм аа нэрээ болдорч. За, энэ нэгдүгээр ангидаа дахиад нэг батламж авсан байна. Би ер нь шууд энэ захиануудаа уншаа уншаа явчих дөө. Захианууд ч өстө хөөрхөн. За. Ээждээ ер нь ээж хоёрт л аймар их захиа өгдөг гэсэн юм байна. Очи тумсаа амсаж. За, ээждээ хайртай шүү. Нийт аз жаргалтай гэр бүл гэнэ. Паах, энэ хараа ямар хөөрхөн юм бэ? Тавуулаа штэ. <gasps> Энэ хараа манай том аргийн нохойтой байдаг гэсэн байхгүй юу? Би ямар. Тэгээд энэ ингээ ээж байна, энэ ингээ аав байна, энэ ингээ би байна, энэ ингээ агаа байна. Бас агааг арай том зурчжээ. Тэгээ том арыгаа бүр аймар том зурч. Тэгээ том ар маань манай ингээ яг гэр бүл л гэсэн үг байсан байхгүй юу? Бүр аймар хөөрхөн нохой байсан. Тэр үед ингээ утас муц байдаг гэсэн бол гоё ингээд зургийг авахгүй байсан байх даа. За, ээжээ охин нь тийм ч гоё хийж чадсангүй охиныгоо уучлаарай. Хайрт охин Түмэнжаргал одод харвах тоолно. Одод харвах тоолонд мөрөөдлөө би шивнэдэг. Орчлон даарах өвлөөр таныхаа нүмер чингэдэг. Хүсэл мөрөөдлийн орон зай таныгаа багтааж хүлээдэг. Хулжих нарны үзэмж нулимстай харцаа чиглүүлдэг. Ээждээ Түмэнжаргал гэнэ. Ийм шүлэг. За. За, энэ ингээд ээжийн маань залуугийн зураг байна. Гэхдээ ээжийн залуу бол яг би юм шүү. Яг надтай аймар адилхан харагдчих шин. За, энэ болохоор 2007 оны 3 сарын 14 гэдэг чинь юу гэсэн үг шүү дээ. Нэгдүгээр ангид ах та. Энэ байна. Одоо энд би зогсож байна. Энд ер нь бол айгу бараа нөхөр байсан байгаа. Айгу нэг тийм үл хөдлөх хар царайтай. За, 3 Б ангийн сурагч Түмэнжаргал ээждээ урт насалж удаан жаргаарай гэж хүсье. Ээждээ шинэ жилийн мэнд хүргэе. Хөөрхөн шүү гэнэ. Аймар бүтээлч хараа. Одооны хүүхдүүд ингэж захиа махиа бичиж өгдөг болов уу? Бүр ингээл бичээл наагаал тэ ингээл хайчлаал бүр аймар бүтээлч байсан байгаа. Бид нар нийлээд зүрх болно. Яа, ямар хөөрхөн юм бэ? Йоо, бүр хараа ийм хөөрхөн чах шиг бүр. Oh my God. За, дахиад аавдаа. Энэ одоо ингээд бичиг мичиг нь арай ингээд том болж байгаа юм байна. Энэ арай том болсон үеийн юм шиг байна. Яра ийм юм хийж байсан байна. Ээж нямд өгөв. Ээжээ, би таныг маш их гомдоож толгойг чинь өвтгөж байсан бол намайг уучлаарай. Одоо юмаа хямгадаж байна гэдэг. Би ерөөсөө аймар хямгаддаггүй л байсан юм шиг байна. Юмаа хямгаддаггүй нөхөр байсан байх шүү. За, энэ дээр болохоор дүн л юм шиг байна. 3 дугаар ангийн хичээлийн нэг дүн байна. За, харъя. Ямар сурдаг байсан баачка гэж харъя. За, 3 сарын 10-нд 80-аар би авчээ. 80 авсан байна. Угаасаа л миний дундаж л ер нь 80 маягтай л тэгсэн дүү. А 90 энэ дээр нэг 95-аар А авчээ. А нэг А авснаас хадгалж мадгалцаа. Бас овсгоотой цаа чи. Ваа, за энэ агаада хийсэн юм шүү. Хөөх, энэ хараа Жаргал Бэлгүүн гэж энэ Бэлгүүн агаа Жаргал агаа хоёр чинь ингээ манайд идэг гэсэн бохгүй юу? Хоо энэ хараа ээж, аав, том ах, дунд ах, бага ах, би өөрөө гэж. Жагаан агаа Бэлгүүн агаа хоёрыг оруулсан мэт хардаа. Би та хоёрыг ингээд биччихсэн биз. Аа, тэгснээс ингэнэ. Ээжээ, би таныг их гомдоож байсан бол уучлаарай. Охин нь том болоод ачийг танд хариулнаа. Би онц сурч байгаа. Би танаар утас авахуулж хувцас гэдэл бүх зүйлийг авахуулсан. Би одоо танаар юм авахуулахгүй гэнэ. Үүм хөөрхий. Энэ араа ээж энэ би энд. Хөөрхий юм даа. Хүүхдийн цэвэр ариухан юу гэж сэтгэл гэж нэр. Kiss me Яа, ганган. За, энэ дахиад нэг шалгалтын цаас гарч ирж байна. 70-аас их үүрээ 70 авсан биш. Дөрөвдүгээр ангид тахтаа юм. За, энэ ингээд ээжийн маань бас ингээд залуугийн зураг байна. Ээж аав хоёр маань энэ зах зогсож байгаа. Энэ хоёр ээж хоёр байхгүй. Би энэ дээр ингээд оруулчихнаа. За, энд бүр аймар хөөрхөн нэг захиа байна. Энэ бүр аймар хөөрхөн нэг захиа байгаа. За, 2010 он гэж шүү. Буян хишгээс бүлтөөш гэнэ. Буйка надад бичижсэн захиа шүү, Буйка. Дурлаж үзээгүйгээрээ би чамд дурласан. Ой ой ой. Дуулж үзээгүйгээрээ би хайрын дууг дуулсан. Аа. Хайрлаж үзээгүйгээрээ би чамайг хайрласан. Харамлаж үзээгүйгээрээ би чамайг харамласан. Буйка гэхдээ намайг аймар харамладаг гэсэн шүү. Баярлаж үзээгүйгээрээ би чамдаа баярласан. Бахархаж үзээгүйгээрээ би чамаараа бахархсан. Итгэж үзээгүйгээрээ би чамд түмэн жаргалдаа итгэж хайрласан гэж. Аа, хөөрхөн миний найз. Эндээ тэгснэ бүр аймар их шүлэгтэй заяа. Энийг би уншиж өгөх үү гэхдээ. За, ингэж байна. Алхах бүрт бодол чамайг тойрч, анивчих одон тоогоор зүрх минь чамайг дуудаж, аниргүй орон зайд сэтгэл минь чамайг үгүйлэх юм. Өө. Хэлсэн үг чинь надад эм болдог. Хийсэн үйл чинь надад дэм болдог. Инээсэн инээд чинь надад жаргал бэлэглэдэг гэсэн ийм хөөрхөн энэ зураг мурагтай араа. Хослон ургах ванс юм руу цэцэг. Яг угаасаа энэ үед ингэдэг гэсэн юм уу? Ингээл дандаа ингээд захиа бичээл тэгэл ингээл юу яадаг гэсэн байхгүй юу? Шүлэг чинь заяа. Нэг хэдэн шүлэгтэй. Тэгэл тэрийг бичээл ингээд гэсэн. За, мартын 8-ны мэнд хүргэе гинэ ээжтэй. Мартын 8-ны мэнд хүргэе гэдэг ийм яарсан байна. Шүлгийг унших. Энэ ертөнцийн хамгийн зөөлнийг эхийн гар гэж би боддог. Мартын 8-ны мэнд хүргэе гэнэ. Энэ одоо хэддүгээр юм гэсэн бэ? Би та. Би таныг дахиж гомдоохгүй л гэж байна ер нь. 4. Яа, дараагийнх нь. За, энэ юу вэ? Түмэн жаргалаас хайртай ээждээ Мартын 8 гинэ. Би ер нь л ингээ Мартын 8 дандаа ингээ захиа бичиж өгдөг гэсэн байгаа. Хараа. Мартын 8 гэж байна. Ээждээ хайртай шүү. За, яг англи хэл орж эхэлсэн үе штэ. Хараа, доор нь англиар ингээ бичсэн. Аа, яа. Коно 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 коно. За, хайртай шүү. Гомдоож байсан бол уучлаарай. Аа, тэгснээс Монгол хүн гинэ. Аа, Монгол ичгээр бас иччихээ. Монгол ичгээс ордог гэсэн юм байна. Кино, кино, кино. За, энэ дахиад шинэ жилээр ээжтэй. Дөрөвдүгээр ангид байхдаа ээждээ ийм юм биччихсэн байна. Тэр үед гэхдээ угаасаа ингээд те. Хөө яагаад миний юмд орчоод байгаа юм бэ? Ингээд яадаг гэсэн шүү дээ. Одоо ингээд ээждээ тэдийн бэ тэдийн тэд гэл те. Бичдэг гэсэн шүү дээ. Би чамаас их зүүнди. Аа, мөөгийн захиа шүү дээ. Мөнхсайханы захиа. Түмэн жаргалд хайртай шүү. 2010 оны 9 сарын 10 Түмэн жаргалдаа төрсөн өдрийн мэнд хүргэе. Хайрт найз Мөнхсайханаас нь өгөв. Муухай бол уучлаарай. Намайг уучлаарай. Үнсье дахин уучлаарай гэнэ. Оо ёо. Т М Б Ж Э 2 4 7 1 2 3 4 5. Яг угаасаа тавуулаа нийлдэг гэсэн шүү дээ. Энэ нараа Т М Б Ж Э Т нь Түмэн жаргал, М нь Мөнхсайхан, Б нь Буйка, М нь юу лээ? А Ж нь жаргалмаа, Э нь Энхзолон бохгүй юу? Ингээд бид тав ингээд хороол чинь чих бужигнуулдаг гэлээ шүү дээ. Ингээд тавуулаа нийлдэг гэлээ шүү дээ. Ийм гарын тавуур шиг. Йоо, гоё юм уу? Тэгээл мөр хамаг юм тараагаа хийчих юм. За, аава ер нь танд гоё юм өгөж байгаагүй юм байна. Аавдаа охин маш их хайртай шүү. Жаахан ч гэсэн сэтгэлийн юм шүү. Аа. Сүртэй сүртэй тэгсний дараа. Аав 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 гэдэг нь нэрээ. Зураг хараа. Харъя. Өө, энэ аав бэ нү? Энэ аав бэ нү? За, энийг авчи. За. Мама. За, энэ хараа, бид хэдийн зураг байна. Нөгөө таван хүүхэд нийлдэг гэсэн таваас чинь одоо дөрөв нь байгаа байхгүй юу? Энэ дээр мөнхсайхан байхгүй байгаа. Тэгээд бид байгаа. Тэгээд энэ дээр хараа. Вау! Энийг хараа. Ямар гоё бичсэн. Аа. Миний ээж үзэсгэлэнтэй гэж. Nice. Аймар гоё бичсэн байна шүү. Аа, энэ нөгөө нэг 9 төгсөлтийн нөгөө юу вэ? 9 төгсөх чинь нөгөө ингээд юу яадаг шүү дээ. Энэ дотор нь идэг юм хаягдсан. Дотор нь идэг юм байхгүй шүү. Энэ юм биш үү? Үгүй. Энэ гэхдээ нөгөө нэг би энэ дээр байгаагүй. Би угаасаа нөгөө 9 төгсөлтөө хөдөө төгссөн байхгүй юу? Тэгээд 9 дугаар ангидаа очсон. Тэгэхээр энэ бага ангийн зурган дээр миний зураг байхгүй. Энэ миний. Нэмэн чинь. Чухал шүү. Энэ хараа, энэ биш. Энэ гэхдээ гэгэл юм шүү. Энэ хараа. Бараг юм биш. Тий. Энэ даргаа юм тий. Агаа яг уужим юм шүү. Харин тий. Энэ Буйкагийн бичсэн захиа. Нөгөө Лондонд би зүрх гэж love, хайр гэж хагацал, хагацал гэж зовлон мовлон гэдэг аймар сүртэй сүртэй бичдэг шүү дээ. Тэр нь энэ заяа. Хөөрхий дүү 10 наснаас авахуулаад саксны тэмцээнд орж явж байжээ. Спорт бол угаасаа ингээл энэ ингээд ээждээ дахиад захиа бичсэн байна. Аа яа, энэ хараа. Хайртай ээж нэм, хайртай ах Нямбаяр, би өөрөө Түмэнжаргал, хайртай аав Нэргүй гэсэн байна. За, тэгснэ оо энэ хараа ийм ингээд онгойлгонгот эндээ ийтэй заяа. Тэгсэн чинь ингээд юу вэ? Аа, бяцхан ном гэнэ. Ёстой бяцхан ном юм шүү. Бяцхан ном Мартин ном гэсэн чинь миний ээж энэ оо ямар хөөрхөн юм бэ? Энэ хараа. Бяцхан ном гэнгүүтээ ингэсэн чинь дотор нь заяа. Ингээд аавдаа ээждээ хайртай майртайг ингээд биччихсэн заяа. Йоо. Хөөрхөн дээ Түмэнжаргал. За, энэ нь юу вэ? Аа, би чараа ингээд зүрх зүрх. 2 3 л бяцхан ном хийсэн юм байна. За, энэ дээр ингээд би ингээд дармалдаж бичсэн байна. Энэ одоо хэдэн настай байсан бэ? Энэ захиа байна. За, дахиад ээждээ хийв гэсэн байна. Гоё юм уу? Хөөрхөн юм уу? Энэ хараа хум мун зурцсан. Яадаг ч хүний. Дахиад ийм байна. Ээждээ л юм байна. Хайртай ээж нь юм да. Би бүр ээждээ аймар хайртай байсан шүү. Одоо ч хайртай л да. Гэтэ бүр ёо хайраа бүр аймар илэрхийлдэг байсан шүү дээ. Дандаа хайртай шүү, хайртай шүү, хөөрхөн шүү гэж үнсье гэл. Өө, энэ хараа Зулаагийн зураг эш. Зулаа аймар гоё зурдаг байсан шүү. Зулаа бүр аймар гарын дүүтэй байсан байхгүй юу? Юм оён, зураг зурна. За, ийм аймар гал зүрх. За, энэ дээр ингээд ингээл хөөрхий дандаа олигтой юм угаагүй дуучлаарай, хайртай шүү гэл ингээд бичсэн байна. Сэтгэл нь сайхан юм да тий. Юу вэ? Энэ араа алтан толгойн зураг явж байгаа юм. Агуугийн үнэлгээний шилдэг ажилтан гэж ажлын гүйцэтгэх үнэлгээний шилдэг ажилтан гэж. За, аавдаа шинэ жилийн мэнд хүргэе гэж ийм юм хийсэн байна. Миний энэ уруулан дээр ингээ юм гарчаад ерөөсөө идэхгүй юм хэцүү. Энэ номинжингийнх байна. Яа, жимс. А, энийг Зулаа битээр цуг зурж ирсэн биш. Жимс гээд ингээд. Аа, зураач мараач гэчихээ. Зураач Түмэнжаргал Мөнхцул гэсэн биш бас. Оо яа. Сүртэй, сүртэй клипээ, клип, клипээ. Энэ аавын зураг байна. Энэ ингээд. 1999 оны 7 сарын 11 гэдэг чинь би яг төрөх гэсэн юм биш. Би чинь 99 оны 9 сард төрсөн юм чинь. Яг төрөхөөр л ээж шилэрсэн явжсан юм шүү. Морь зөр унцаа. Аймар нац те. Жирэмсэн байж морь зөр унцаа. Унж муулсан бол яа? А ээжээ. Хайртай шүү. Аавдаа хайртай шүү гэсэн байна. Дахиад аавдаа дахиад. Ийм ийм юм хөөрхий хаанаас авдаг гэсэн юм бол та. Худалдаж л авдаг гэсэн байхгүй тий 100 мөн төгрөгөөр. Аа ТБ үрд найз гэнэ. Түмээ буйка үрд найз. Яа гоё ээжээ. Одоо буцаад бага насанд очих юм. Буйкатайгаа уулзаагүй гэхдээ аймар удаж шүү. Айл гэр болж тоглодог миний найз, муудсан сайнсан ч миний найз. 91 58 01 15 гэж хэний дугаар юм? Энэ дугаар одоо байд юм уу? Мөнх сайхан үгсэн юм бах та. Аймар алдаатай бичсэн байх юм. А тийм байна. Мөнх сайхных байна. Мартын 8-ны мэнд хүргэе хайрт найз Түмэн жаргал маань. Эмнэлгээс гарч ирээд эрүүл байж бие сайн бодоорой. А би яасан юм бол? Эмнэлэг хэвтсэн юм бах та. Ер нь бол ингээд эмнэлэг мэмлэг хэвтсэн юм шиг байна. Эмнэлгээс гарч ирээд бие бодоорой л гэсэн байна. А би нэг нөгөө халдвартад нэг хэвтчихсэн юм а тэр үе. Мартын 8-ны мэнд хүргэе ээждээ. Энэ харваагийн жамаар Түмэн жаргалаас ээждээ гэсэн юм. За байна дахиад. Энийг гэхдээ бүгднийг нь унших юм бол бүр аймар урт юм болох юм байна. За тэгээд ингээд нэг уйлдахаараа ингээд ийм зураг мураг наадаг. Би гэхдээ аймар гоё цэвэрхэн маа. Нохой гэнэ за. Нохой уг нь нөхөргүй гав ганцаараа байв. А энэ чинь нөгөө нэг юу л шүү дээ. Номон дээр идэв шүү дээ. Номон дээр идэг гусаа хэвчээ шүү дээ. Алдаг гараа тийм. Зурааш түмэн аа аим шиг айд аа энийг хараа. Энийг хараа. Айдас хүйдэс аим шиг. Оо ёо гал гал. Сүр сүр. За за. За тэгээд нэг иймэрхүү байлаа. За энэ дээр болохоор ингээд а энэ 111 юу энийг үзүүлсэн тий. За за. Ингээ өнөөдрийн бичлэгтээ хамтаа байсан та бүхэндээ маш их баярлалаа. Бүгднийг нэг унших юм бол ингээд яг л нэг юмнууд ээждээ хайртай шүү, аавдаа хайртай шүү, гомдоож ирсэн бол уучлаарай гэл ингээд ийм бичлэгнүүд байна. Тэгээ ийм юунууд байна. Аа захианууд байна. Гэхдээ аймар хөөрхөн юм аа ингээд бага насныхаа амийг дурсаад гаргаад ирээ ингээ уншсан чинь аймар гоё санагдаж байна. Одоо дараагийн бичлэгээрээ би нөгөө нэг анх би чинь нөгөө нэг 17 онд бүл ресторанд орж илаа штэ. 10 жилээ төгсөөд а тэр үеийнхаа нөгөө тэгж байхдаа яг нөгөө нэг юу нээжсэн байхгүй юу? Дурсгалын дэвтэр гэдэг штэ. Дурсгалын дэвтэр нээгээд тэгээ ингээд бөглүүлжсэн. Одоо тэрийг гаргаж ирээд гоё уншаад тэг ингээд тийм бичлэг оруулнаа. Юу мэ вэ?.